сайн байцгаана уу үзэгчтэй. Дэлхийгэр тархсан монголчуу мэдээлж байна. Нэвтрүүлгийн маань одоо бид нар арх гэдэг сэдвийг хөндөж авч ярихаар бэлтгэсэн байгаа. Тэгэхээр энэ арх гэдэг зүйлийг бид нар бол монголчууд маань бол арх гэдэг хэлэхээр идэний дээж гэдэг утгаар нь бол айгүй сайхан мэдээд идэг мөртлөө яг идэний дээж гэдэг утгаар нь хэрглэж байна уу гэхлээр бас тэрийг бас арай өөр төвшөнд аваачаа хэрглэдэг болцсон болов уу гэж хараад байдаг. А тэгэхээр бидний бас амьдрын суугаа энэ улс их орнууд маань энэ арх гэдэг зүйлийг ямар төвшөнд яаж хэрглэдэг улс нь бас энэ талаар ямар бодлого баримтлж А бас яад гин бэ гэдэг товчхон товчхон бид нар бас мэдээллүүдийг өгөхөөр бэлдээд байна. За би тэгээ шивэдээс эхлэхийг дуудаж байна. Тэгээд шивэд бол би өөрөө ч бас энэ мэдээллийг бэлдэж явах хугацаанд бас өөрөө бас шокнд орлоо. Үнэхээр гайхалтай бас энэ арх гэдэг зүйлийг бас барьж авахгүй болвол хазаарж авахгүй болвол а бас дээрэс нь арх гэдэг зүйлийг хазаарлахгүй болвол болохгүй байна. Бас ингэж бас хазаарлаж бас болдгийм байж тээ гэдэг юм хоёр зүйлийг бас айгүй сайн мэдэж авлаа. За энэ архны талын одоо энэ үнийн бодлогоч гэдэг юм уу энийг бол шивэд бол дотроо өөрсдөө зохицуулдаг юм байлээ. А гэхдээ гол одоо удирдах зохицуулж байгаа газар нь бол мэдээж энэ Европын холбоо өөрөө юм байлээ. А тэгээ Европын холбоотойгоо өнгөрсөн жилүүдэд бас нэлээх энэ архны тал дээр бас муудалцаж нэлээх энэ тал дээр бас бодлогоосоо бол зөрчилдөж шүүх хурл бас нэлээн болж исэн юм байна. А гэхдээ энэ нь бол дандаа эрэг тал руугаа бол шийдвэрт бол хүрж исэн юм байна. За тэгээ шивэдэд бол 225 одоо алкохолоос дээш хэмжээний одоо алкохолыг бол алкохол гэж үзэж тэрэнд бол хууль нь бол үйлчлэх юм байна. А 225-аас доошоо ороод ирэхээр тэр бол алкохолд ордог юм байна. А тэр нь ноцгийг сонирхолтой мэдээл санагдсан. За тэгээд шивэд басны хамгийн сонирхолтой юм нь юу вэ гэхээр шивэд өөртөө энэ дарсыг гэр гертэ ингэж боловсруулдаг байжээ. За тэр нь болохоор одоо энэ нь бол хаавагаар 700 жилийн өмнө бол ингэж гэр гертэ боловсруулж гэр гертэ уудаг юм замбраагүй байдалд бол ингээ хавтгарч ирсэн юм байна. А тэгээ энийг бол нөгөө одоо тухайн үедээ байсан эзэн хаан нь бол энийг бол хуульчилж энийг ямарваа нэгэн одоо тий зэгцэнд оруулах ёстой байх гэж үндсэн дээрээс эхлээд эн хамгийн анхны одоо яг энэ архинд зориулж гаргасан энэ хууль дүрэн бол одоогоос 700 жилийн өмнө гарч исэн юм хууль дүрэн байдаг юм байна. Хамгийн сонирхолтой нь нэгэн сайн хууль нь ингээд баг бага шат шатаар ингээд нэгэн сайн ингээд хууль нь биелэлээ олж хамгаалагдаж нэгэн сайн одоо энэ алкохол гэдэг төрлийг хазаарлж явсаар байгаа. За дайны өмнө энэ бол бүр айгүй аттайга шатанд очсон байсан юм байна. Энэ бол бүр хүний хэрэглээнч тэр улс их орны хүмүүсийн архны ойлголтын хувьч тэр. За тэр хууль нь ингэж явж байгаад дэлхийн 2 дугаар дайны үед жинхэнэ утгаараа устж алга болсон юм би. За тэгээд нөгөө нэг хазаарлуулж исэн хүмүүс чинь нөгөө дайныг дайлумдуулж за дайны дараа бол ёстой битүү архинд эднийхэн бол живсэн юм байна. Дахиад эргээгээд а тэгээд энийг бол дахиад 1950 оноос эхлээд энийг одоо улс өөрөө дахиад энийг одоо бүр улс мэдлэлтэй авахгүй бол болохгүйгээд Стокгольм блок Стокгольм систем гэдэг бүр цоо шинээр юм систем гаргаад ингээд энэ архи хяналтандаа эргэж аваад маш их одоо улс нь өөрөө энэ дээр бодлого хэрэгжүүлж хэлсэн юм. За гаднаас орж ирж байгаа архигч тэр дотооддоо үйлдвэрлэж байгаа архиач тэр ингээд за тэр нь ингэж хөгжиж явсаар хагаад өнөөдөр Стокгольм хот шивэд улс систем блок гэдэг нэртэй ганцхан архины зардаг дэлгүүрт болсон баг. Хамгийн сонирхолтой. За шивэдэд бол алкохолны төрлийн эмийг бол ганцхан дэлгүүрт зардаг байгаа. А за тэр дэлгүүр нь бол өмнө нь бол ажлын 5 өдөр зардаг байсан. А тэгээд тэр нь одоо хүмүүс нөгөө амралтынхаа өдрөө арх дар суух гэхээр дэлгүүр нь хаацсан байдаг. А тэгээд энэ сүүлийн 10 хэдэн жилийн өмнөөс эхлээд нөгөө хүмүүс одоо гомдол тавьсаар байгаа. Бид нар одоо архины зөв хэрэглээтэй болсон. Тэгэхээр хагсаа өдөр одоо ажилуулдаг болооч гэд маш их одоо тэг гомдол санал тавьсаар агаад хагсаа өдөр тал ажилдаг болгоод тэр өдөр саяхнаас бас одоо итгэн жилийн өмнөөс эхлээд хагсаа өдөр онгоодог болсон юм байна. За тэгэд хэрвээ та шивэдэд алкохолны төрлийн юм авиг бол ганцхан тэр дэлгүүрээс тэр дэлгүүр нь гэхдээ ингээд сүлжээ дэлгүүрэлтэй бүх хотуудад байдаг. А тэгээд тэр нь бол улс хяналтандаа авсан хаанаас ямар арх оруулж ирэх үү, ямар бүтээгдэхүүн зарах үү гэдг нь бол одоо бүр олон нийтэд маш тодорхой байдаг. А дээрэс нь тэнд хизээч хортой арх зарахгүй. А тэгээд энэ систем блок гэдэг энэ юуны хамгийн гоё юм нь за ингээд сайт руу н оронгуут нь за эхлээд бол мэдээж нэг аль бие сайт руу н оронгуут нь асын асуудын байлээ.
За тэгээд насан дээр нь бол хэрвээ та одоо 20 наснаас доош байх юм бол 20 наснаас дээш шүү доош шүү гэд хэрвээ үгүй гэдгийг дарчих юм бол шууд хаагдчихдаг юм бэ. А тэгээ хэрвээ тийм ээ гэд мэдээллийг авах гээд оронгууд чинь хамгийн гоё юм нь юу вэ гэхээр тэнд ингээ бүх төрлийн судалгааны ажлуудыг ингээ дэлгэ тавьчихсан байдаг юм байна. А дээрэс нь судалгааны ажлаас гадна данс тооцоонууд нь бүгд шилэн байдаг юм. За одоо өнгөрөгч 2018 онд шивээдүүд аль аль хотуудад те ямар төрлийн архиудыг худалдаж авсан байна, аль цагаар зунаар их авсан байна уу, өвлөөр их авсан байна уу, за тэгэнгүүтээ пив их авсан байна уу, юу авсан байна уу, хидээр авсан байна, хичнээн төрний орлого оруулсан байна. Энэ бүх судалгаанууд нь бүгд нээлттэй хүмүүстэй ил тод байдаг. Тэгээ хамгийн гол юм нь гэхээр энэ нөгөө зарж байгаа энэ систем блоктын ганцхан дэлгүүртээ болвол юу байдаг юм бэ? Одоо архийг сурчлах биш, архины хор хөнөөл, энэний үр дагавар, тэгээ алкоголны боловсролыг олгох ийм л зориулалттай дэлгүүр юм байна. Тэрнээс биш, одоо манай чи ингээд эсрэгээр ингээд дэлгүүрт, Монголд ингээд дэлгүүрт орохоор чи ингээд ямар архи авах уу, инээ тэрэ гэхээр ингээд архи сурчлаад идэж штэ. Эднийх бол эсрэгээрээ та өнөөдөр ямар хоол идэх гэж байгаа, та загас идэх гэж байгаа бол таны загасанд ийм. А та мах идэх гэж байгаа бол ийм дарс хэрэгтэй. А та найс нөхдөг уулзах гэж байгаа бол ийм гэдэг нөх хүнд нь тархинд нь боловсрал олгох үүднээс тухайн бүтээгдэхүүнээ зарж боловсруулж одоо сонголт болгож өгдөг юм байна. Их сургуулиудад маш их оюутнуудыг одоо стипенд олгож боловсролтод нь маш хөрөнгө оруулалтыг хийдэг. Дээрэс нь алкохолны энэ хор уршигын талаарч гэдэг юм, энэ талаар маш их сургуулиудад бас эдний дэлгүүрүүдээс хүмүүс нь явж одоо боловсрол олгодог. Тэр нэг бас нийгмийн хариуцлага өө тий наадах хичээл тий зөвхөн нэг ганцхан дэлгүүр шүү дээ. Хамгийн гол юм нь тий ингэж явдаг юм байлээ. Тий тэрнийх нь бүх тайлан, бүх юм нь ингээд тэр нөх сайтн дээр ингээ байгаад хараад бүр ингээ шоконд орж байгаа байхгүй. Тэгтэл өнөөдөр намайг 10 жил гэдэг юм уу их сургууль сурдаг байхад хизээч одоо аппуч гэдэг юм уу те нөгөө юунаас биднэрт алкоголны төрлийн юмнаас хизээч тийм ирж байгаагүй тэр нь жоохон харамсалтай санагдчихсэн. За тэгэд миний мэдээлэл бол юу вэ? Өнөөдрийн бэлдсэн байдал бол энэ. Тэгэхээр зарим нэг орхигдуулсан ямыг та өхний бас ярианы завсраар бас оруулаад ингээ ярьчихъя гэж бодсон чинь. Солонгосч нь болохоор ерөөхдөө үндэсний айгу гурван төрлийн л юм байдаг гэх юм уу да. Тэгээд сөөжүүн болохоор үедний сүүлийн үед үүссэн архин гэдэг юм байна л да. Тэгээд өмнө нь үүсчихсэн архин болохоор маколи гэдэг нэртэй одоо будаа эсгэж гаргадаг одоо манайхныхоор бол айр гэдэг шиг тэгж гаргадаг юм байна. Тэрийг болохоор ерөнхийдөө бүр дээр үеэсээ эхлээд одоо 4000 жилийн өмнөөс гэж гэдэг нь яг тэрнээс тодорхой биш гэж бичсэн байгаа байхгүй. Тэгээд ерөнхийдөө тэгж үүссэн одоо тэрийг болохоор одоо улс алганы одоо нийгэм тэр хэрэгжилж байгаа одоо үүсдэг манайх одоо жишээ нь айрг гэдэг шиг тэрийг одоо маколи гайдны хайгуу хэрэгэлдэг. Тэгээ бороо орсон өдөр ч юм уу тэрийг бүр соёл алгаад аваад үлдсэн. Одоо хөшчүүл нь ерөнхийдөө маколи гайгуусаа уудаг гэсэн. Тэгээ бороо орсон өдөр нэг юм шарж бороо шиг шар шар гэдэг дуу ордоо штэ. Тэрэн шиг ингээд яг тэр өдрөө ингээд шарж иддэг хоол иддэг хоолны соёлыг өндөртөөс штэ. Тэгмээ та тэрнтэйгээ маколигаа уудаг гэдэг. Бүр тэгээд нэг тийм уудаг аяганд хүртэл зүгээр ингээ аяганд уухгүй нэг юм зис аяганд тэгж уудаг модаг гэсэн. Тэгээд тэр нь болохоор энэ та түүхээс харахад нэг тийм 1960 оноос хойш ерөнхийдөө эдний Солонгос улсад будаан багасаад тэгээд будаан багаснаасаа болоод яг тэр маколи гэдэг юм нь олтхоо болоод ирэн гут тэрийгэ одоо сөөжрүү хүмүүс нь ерөнхийдөө одоо илүү их сонирхолтой болж эхэлсэн юм байна. Тэгээд тэр 1960 оноос хойшоо эхлээд сүүжүгөө ерөнхийдөө уудаг болж эхлээд одоо хүртэл одоо сүүжүүн нь яг үндэсний архи гэдэг утгаараа дэлхийн даяараа ингээд нэрд гарцсан гэж өөрсдөө үздэг юм байна л да. Тэгээд одоо эдний хүмүүсийн ярьж байгаагаар болохоор одоо сүүжүгөө нэг хундах хийгээд юугаа пиви болохоор одоо тэр эстганы үлдсэн нь хийн гут ерөнхийдөө вискинес жил амттай гэж ярьдаг хүмүүс солонгосчууд нь өөрсдөө тэгин гутаа өөрсдийнхөө үйлдвэрлэлийг ерөөсөө бүр гайхалтай дэмждэг хүмүүс. Тэгин гутаа ингэж сөөжүүн болохоор нэг сонирхолтой юм хэлэхэд Монголоос үүссэн гэж ярьд юм байна. Оо за. Тий, яагаад тэгдэм бэ гэдгийг гэсэн чинь одоо Арабад монголчууд ингээ байх үедээ тэр үед Монголын жанжин одоо яг энэ сөөжүг нэрх тиймэрхүү аргыг тэндээс анх сурч авсан. Хамгийн анх өөрсдийнх нь үндэсний архиг бол зөвхөн ерөөсөө маколи л гэж үздэг. Тэгээ сөөжүг болохоор Монголоос үүссэн гэж ерөнхийдөө нэг хэсэг хүмүүс ерөнхийдөө л эдгээр тэгж Монголоос үүссэн гэж ярьд юм байна. Зарим нь болохоор эсэргүүцэл Монгол гэж яагаад Монголоос үүссэн гэж ярьд юм ярьд ингээл тэгж байгаа нь болохоор одоо ингэдэм байна л да. Эднэр хар болохоор тэр итэли спирт гэдэг юм гаргаж авахдаа эдний чихэрлэг төмс тэр чихрийн нишинг гэж юм байд юм байна. Тэднэрээс ингэж 95% итэли спирт гэж гаргаж аваа. Тэгээ нэмэлт бодис хийгээд энэ сөөжгөө гаргаж авч ирсэн юм байна.
Тийм болохоор энийг ерөөсөө Монголоос үсэлтэд энийг яаж гаргаж авахыг мэдэхгүйсэн Монголын жанж ингэж гаргаж өгсөн гэж үзтiin байна. Эсвэл сонирхолтой мэдээсэн. Тэгээд тий. Тэгээд энэ сөөжн ерөөсөө гарац найгуу баг анх 30 градус хамгийн анх 30 градус гарч ирсэн юм байна. Тэгээд тэрнээсээ хойш багассаар хагаад одоо хуулиндаа 20-с доош градус байх хэвээр. Одоо алкохолны хэмжээ 20-с доош байх хэвээр гэж заасан. Тэгээд ерөнхийдөө нэг 12 жимстэй арих нь 12 одоо яг өөрөөхөө сөөжүн болохоор 17% градустэй байдаг. Тэгээд Монгол арих мэрхийг бүр амар гашуун гэл одоо монголчууд аягүй хэд болохоор Монгол арихыг мэднэ л тээ. Тэгээд дээрэс нь одоо тэр абсолют гэл гадны орны архиг болохоор ерөнхийдөө нэг яах тэр тэгж бүр хэрэглэхгүй эднэрийн бүр яг байнга хэрэглэн болохоор ерөөсөө сөөжү макколи тэгээ гол хэрэглэн сөөж одоо махтайгаа хоолоо шингээх зорилгоор эсвэл унтахтаа ингээ уугаад бүр ингээ зуршил алгачихсан. Тэгээ тэрнийх нь үнэн ч гэсэн айгүй хямдхан байдаг болохоор 1400 гээд тэр нь алкоголны хэмжээгээр л үнийн бодлогын тэгээ зохицуулсан байт юм байна. Тэгээл ерөнхийдөө бүх газар арих зарах хэрэгтэй. Тэгээл гол нь нэг сонирхолтой ата эдний бүр архины хэрэглэгийг аягүй өссөн болохоор гэртээ үргэлжлэх бас сонирхолтой юм байна л да. Тийм гоо тэрийн хуулиндаа ингээд гэртээ арх хүргүүлэхийг хориглоно гэсэн тийм заалт хуулиндаа байт юм байна. Тэгээд тэр нь болохоор арх хүргүүлэх тусаа тийм хүргэж өгөх боломжтой гэж байгаа нь болохоор одоо чикний газар ийм чикентэй хамт пив уун гэсэн одоо тийм соёл өгдөг гинэ. Чик эдэн гутаа пив уудаг. Тийм гоо тийм газар л одоо айлын герт тийм архины төрлийн үнд согтууруулах ундаа хүргэж өгөх боломжтой. Тэрнээс биш босад ямар ч юу одоо айлын гэрээр ингэж гэрээсээ худалдаа хийх юм уу тий? Архины худалдаа их гэрт нь хүргэж өгөх тийм юу байж болохгүй гэсэн хуулиндаа заалт өгдөм бэ. Тийм тэгэхээр ерөөхдөө бас архины айгуу зөв хэрэглээтэй болсч гэх юм уу? Хизээч одоо ингэж бүр хэтрүүлэн хэрэглээд ингэж эн тэн дэнд ингэж явж байгаа хүмүүс байдаггүй. Тэгээд тийм тэгүн гута оройн ерөөхдөө ингэж уугаал уугаал сурцсан. Тэгэл яг боллоо гэл тийм гута тэгэл гар авчдаг. Тэгэл одоо энэ би нэг их шигдэн дээр цайны газар байхгүй. Тийм гут тийм ингээл байнга орж ирэл уудаг хүмүүс аа. Яг нэг чикнэ аваал. Тэгэл яг нэг сөөж үгөө аваал. Тэрийг уугаал дууссан бол тэгэл гэртээ гараал өч нэмж ууж даврын маврын гэсэн юм ерөөсөө байхгүй. Тэгэл гол нь өглөө нь ингээл ажилтаа гэдгийг ерөөсөө аягуулсан ухаарсан байдаг болохоор тэгдэм шиг байгаа. Тэгэл одоо зөвхөн ингээл одоо ажил олгогч байгууллагаас тийм хүмүүс бас байна л да. Ажил олж хийчихэл оройн тэгэл ерөөсөө тийм нэг байр төрөсөл тийм яа. Тэгэл эсвэл PC тоглоомын газар очиад архивал гэр бүлгүй. Тэгэл сөөж архиа уучаал тэгэл маргааш өглөө тахил ажиллаа нэг тийм. Яг л архиг тохирох хэмжээнд нь хэрэглээл болдог уус гэх юм уу да. Бидний хувьд тийм гута гадны одоо ямиг ерөөхдөө дэмжих нь аягүй ховор. Тэгэл тэр за абсолют эднэр гэл гадны орны архиг дэлгүүртэн зарах нь ер нь тун ховор. Тэгж яхаа зөвхөн 24 цагийн дэлгүүртэн ороход сөөжүү пив нь бол ингээл ирээт ингээл бүр игнүүлээ тавьсан байж хаа тэр гадны орны архиг харж чаана. Дээрээс нь тэр гадны орны шоколад снигерс эднэрийг олж идэх гэдэг бол тун ховор шүү. Альбинг олдық бол би солонгосоос авт харж байгаагүй. Тэгэхээр ерөнхийдөө тий үндэсний үйлдвэрлэлээ бүр аюу сайн дэмждэг болохоор тэгэл хүмүүстэй ярьж байгаа нь хүртэл одоо тэр вискид нэр ууж хаа орнд сөөжүү мэгж өгөө халаа дуу ч юм уу тий тэгэж одоо ингээл зөвөр энгийн нэг хүн ч юм уу тэгэж зөвлөх юм аагийн иймэрхүү байдсан байна. А тэгээд эдний хувьд болохоор юуны хувьд хуулаа ерөнхийдөө аюу чанга мөрддөг болохоор одоо машин согтуугаар машин барихыг бол ерөөсөө бүр айгу болохгүй зүйл гэж үзтiin байна л да. Зам тэрхөө тий зам тэрхөө тэгээд одоо энэ жил 19 оноос эхлээд дахиад хуулийн шинжлэхтсэн юм байна. Одоо энэ дээр болохоор 0.10% 0.1 гэсэн штэ. Тэрийг болохоор тийм байх юм бол одоо архит басан байна гэж тооцдаг байсан бол тэрийгэ бүр багасгаа 0.8 болгоцсон. Тийм гутаа одоо эндээсээ эхлээд 0.8% согтлттай байгаад ирэх юм бол юу яадаг болсон 0.8-тэй 0 манах чи 0.1 хэд гэж тооцдог лээ. Тэрнээс бүр баг 0.8 бахан бол 10 сая вонор торгоно гинэ. Гэхдээ тэр нь болохоор зөвхөн согтуу барьж явж байгаад барьдаг юм ба штэ. Тийм гут ямар нэгэн хүнд хохирол учруулсан тий бусдын одоо машиныг мөрөгсөн ч юм уу тийм хохирол учруулсан тахаалт 20 сая вон. А тэгээд дээрэс нь одоо эрхийг нь 3 жил хасах юм уу 5 жил хасах гэдээ ингээд дээшлээ явдсан байна. Тэгээд дээрэс нь ямар хүмүүр гсэн гэл ерөөсөө одоо цагаан сар сая цагаан сар болсон шүү дээ. Тэгэхэд тэр цагаан сар юу яар ингээд бидний утсан ингээд баян мэдээлэл ирдэг хэвгүй юу? Одоо үүрэн телефоноор нь бүгднгээр нь цацсан юм шиг байна. Тийм уу ингээд хажууд ингээд согтуугаар машин барих үйлдэл гарах ч юм уу тий. Сิจгтэй санагдаж байгаа тохиолдол шууд мэдээлэл өгөөрэ энэ таны амьнасанд аюултай шүү аюулгүй ингээд бусдын эрүүл мэндийг хамгаалж байгаа гэсэн үг шүү гэсэн маягийн. Тиймэрхүү мэдээлэл ингээд утсанд бүр ямар ч одоо сүлжээтэй л ахын бол бүгэн ингээд амар сүртэй дуурал бүх хүний утас зэрэг тэгэл дуурж байгаа юм чи.
тгийч хүртэл ингэж мэдээлэлээ явуулт юм байна. За, миний хувьд болохоор илүү нөгөө хүмүүсийг анхааруулах талаас нь материал бэлдсэн. За, жишээлбэл Канадад шинээр ирж байгаа цагаач хүмүүсийн хувьд архтай ямар нэгэн холбоотой асуудал гарах юм бол түрүү манай Солонгосын Нандагийн хэлсэн шиг яг 0.8 гэсэн хэмжээнээс дээшээгээ үзүүлэлттэй. За, ямар нэгэн архтай холбоотой асуудал гарсан одоо цагаач иргэн бол Канад улсад амьдрах эрхээ тэр чигээрээ алдна. Өөр тэр чигээрээ хөөгдөд тэрнээс хойш Канад улсад аяллаарч ирэх тийм эрхгүй болно гэсэн тийм шин дүрм гарсан гэж надад хэлсэн. Тийм, тэгээд Канадад бас архийг яг л нөгөө нэг төрөө төвшөгийн маань хэлсэн шиг яг зөвхөн нэг дэлгүүр зардаг. А тэр нь болохоор нөгөө муж болгон өөрийн гэсэн засгийн газартай өөрийн гэсэн хуультай байдаг болохоор тэр хуулиндаа захирагдаад жоохон өөр өөр байна. А гэхдээ л мөн адил одоо Costco, Walmart, Sobeys, Superstore зэрэг том дэлгүүрүүдэд ерөөс арх байдаггүй. А яг wine бичсэн байгаа юмнасээ тэр нь нөгөө gratis-гүй зүгээр л одоо ширээн дээр тийм тавих зориултай нэ зүгээр нэг ундаа шиг. Гац та вайн ч юм уу тэгээ бичсэн байдаг. Аа, архивын хувьд бол маш чанга хуультай. Ерөөсөө хүн ингээ хүслээрээ гараад архив уух тийм боломж байдаггүй. Аа, тэр битээс Канадын нэг ялгаа нь аа, одоо сая өөр орнууд Солонгосд ингээ ширээ тавиад уух нөхцөлийн төлөөд өгсөн байдаг гэж юм те. Тэгэхэд Канадад бол бүр хүнсний дэлгүүрч байдаггүй. Одоо айлууд амьдардаг энэ орионд айлууд амьдардаг юм хотхон тий 5-5-гийн голоор ерөөсө арх зардаг дэлгүүр битэл зүгээр нөгөө манай Монголын шиг Монголынх шиг 8 нэрийн барааны дэлгүүр ч гэсэн байдаггүй. Аа тэгээд хэрвээ нэг бүх авмаар санагдаад одоо нэг чихэр авмаар санагдвал энийг ихэнхдээ хүүхдүүд хийн тий. Аа хүүхдүүд чинь гэрээсээ ингээд дэмий их гарах нөгөө цагч юм дэлгүүртэй шүү юм байна. Аа тэгэхээр Канадад нөгөө цүнхээ үрээ дэлгүр исж байгаа хүүхэд гэж байдаггүй. Аа тэгээ зүг зүгээр байжээснаа талх авахгүй гараад арх авдаг тийм насанд хүрсэн байхгүй. Аа яа тэгэхээр талх авахгүй дэлгүр лөө орохоор ч нугаас арх байхгүй учраас тэр арх гэдэг юм чинь бас л нөгөө хүний 5 мэтрэхүүгээр дамждаг учраас үргэлж хүнд нөгөө юм сэтэл өгч идэг. Тэгэхээр манай дэлгүр нэг буруу нь бол ингээ ирээтл өрөө тавьсан байдаг тий. Тэгэл суу аангуудаа нэг пив аваад гэрт орж болдог. А тэгээ тэр нь нөгөө ширхэглэж ингээд зардаг учраас хинч авах боломжтой байдаг. А Канадад одоо миний амьдардаг энэ мужид бол NB гэдэг NB liqueur гэдэг дэлгүүрт зөвхөн арх зардаг. А тэгээ тэр дэлгүүр рүү ороход хүмүүс бүр ингээд очролцсон зогсож идэг байхгүй юу? Тэрийг харахад ээ эдгэр чи ээ нэр улаан архичд байна гэж бодмор. А гэтэл тэднэр сарынхан хагас жилийнхан бүтэн жилийнхэн хэрэглээг аваад зогсож идэг юм байлээ. Нэг авахаараа ингээд нөгөө хайрцаг хайрцагаар нэг мөсөн аваад тэгээд гэртээ нөгөө тэрийгэ агуулж хадгалаад баг багаар ингээд уудаг. Аа тийм учраас тэр дэлгүүр лөө бас нөгөө хүүхэд оруулахгүй. Одоо аав ээж нь уумаар байлаа гэхэд хүүхдээ дэлгүүр явуулж болохгүй. Яагаад тэгэхээр нөгөө л дэлгүүр нь хол байдаг учраас заавал тийшээ машинаар явна. Тэр арх зар дэлгүүрийн ойролцоо айлын гэр ерөөсөө байхгүй. Тэрэнтэй ойр туу байх уу гэвэл нөгөө Walmart нь байна, шопинг центрүүд байна. Тэгэхээр яг л машин хэрэгтэйгээ одоо зорж очиж ингэж дэлгүүрээс арх авна. Тэгэхээр тэр хооронд ч хүн бас аягүй их болох үйлдэлийг одоо хийдэй юм байна. Тэгээ хувцас өмсөөл ингэж дэлгүүрлээ архны төлөө явуучихсна. За тэрний оронд амрыч гэдэг юм уу те. А манайх бол дэвгүй зэрэгтэн цугаал доошоо оронгууд арх нь байж байгаа учраас энэ тал дээр бас манай Монгол нөгөө нэг жоохон цэгцэнд орох хэрэгтэй юм шиг надад санагдж байгаа. Аа тэгээд хоёр дахь нь нөгөө архны одоо буруу үлгэр дуурайлал үзүүлснээс болоод хүмүүс ерөөсөө муу үр дүнгийн тооцож мэдхгүйгээр шууд дуурайж байгаа одоо манай Монголд бол хүмүүс архи хэрэгэлдэг. Тэгэхээр тэр нөгөө муу үлгэр дуурайллуудыг одоо яг нөгөө ширээн дээр идэний дэж гэж тавьдаг те. Одооноос эхлээд манай Positive Mongolian-ийн үзэгчд маш их залуу үзэгчд залуу ээж аамар байдаг юм чинь бид нар өөрсдөөсөө эхлээ ядаж ширээн дээрээ арх тавихгүйгээр ямарч баярыг тэмдэглэв бас нэг 5 жилийн дараа гэхэд тэр бас нэг хүмүүсийн сэтгэлийг дарах байха тий зүгээр ингээ ороод ирсэн хүн л одоо ууж уртаа өнч ширээн дээр байгаа хоолноос илүү архийн л харна шүү дээ. Тэгэхээр ядаж бид нар тэр нөгөө хэрэглэнээсээ архийг ингээд баг багаар ядаж хаан тавих уу тэр их тий тэр тал дээр бас бодолцож байвал илүү зүгээр юм шиг санагдсан. Зөв зөв. Тэрийг л манай уянга маш сайн яриад байгаа. Тэрийг бас айгүй дэмжиж байгаа шүү дээ, тийм ээ. Идэж уух юмныхаа хажууд энэ алкохолны төрлийн имийг тавиха болио гэдэг байгаа шүү дээ, ерөөс тийм ээ. Тэгэхээр чи ширээн дээр байгаа өмнө л хүн болгон гүрэн шүү дээ, тийм ээ. Тэгээд тэрийг харж байгаа хүүхд чи аа энэ арх гэдэг чи хоолтой хамт байгаа юм чи хоошиг хэрэглэх ёстой юм бэ гэсэн тэр ойлголтыг ингээд цаагуура ингээд
өгөөд байгаа байхгүй юу? Тэ? Ухамсаргүй. Ингээд нөгөө юм ойлгох насанд хүрээгүй хахтан бид нэр тэрийг ширээн дээр заавал байх хэрэгтэй юм гэд ойлгоцсон. Тим ойлголт тэ. Тэгэхээр энийг бас халах юм бол хүмүүс бас л нэг шин алхам болов л гэж би бодож байна. За тэгээд залуучуудын хувьд нөгөө аливаа нэг баяр наадам ингээд цэнгэлд явж байгаа бол нёгийгээр ерөөсөө архиар шахаж болохгүй. Саяхан би бас Монголд нэг мэдээ сонссон нөгөө шинэ жилээр тэмдэглэж байгаа тэгээд гадаа хөлтөө дүгцэн гэд. Тэгээд ингээд бодоод үзэлтэй юу гэсэн үг юм бэ? Архинаас олж тэ нэг хүний ам үгүй болно гэдэг бол одоо Монголоос өөр орнд ийм юм болдго юм уу? Тэгэхээр хэрвээ өөр улсад ийм асуудал болох юм бол тэр партийнд оролцсон бүх хүн хэрэгт орно. Тэр хин зохион байгуулсан уухгүй гэдэг ахтанжи шахаад өгс юм уу? Тэгээд зохион байгуулж хүний гэрээс нь гаргаж авчирчаад гэрт нь хүргэж өгөх ёстой. Одоо кинон дээр гардаг шиг хятадууд солонгосууд чинь ингээд ууж идчихэл ингээд нёгийгээ би мөнгөний төлнө гэл те би төлнө би төлнө гэл тэгээд ингээд бүр машин суулгаж өгөөл ингээд явуулдаг. А тэр чинь ингээд хүндлээд байгаа даа биш, тэр чинь хариуцлага явьж байгаа. А энийг би одоо машин суулгаад таксины жолоочт нь гэрийнхэн хагийг хилж өгөөд утсаар ихнэрлөө нь хилчихэд бол тэр шууд аюулгүй болчихж байгаа. А тэгхгүйгээр тэр хүнийг энэ өвлийн үүд нь 40 градусад гадаа гаргаа те гоёлын утастаа ирсэн байгаа те. Тэгэхээр энэ ууж идэх энэ наргиж цэнгэх чинь ингээд одоо тэр үеийн асуудал. Тэрнээс хойшоо бүх хүн гэрте харсан байх хүртэл тэр партий чинь үргэлжилж байгаа гэдгийг зохион байгуулж байгаа хүмүүс нь бас аюул сан ойлгодог байх хэрэгтэй. Тэгээ энийг нөгөө хүн хэлэхгүй л бол хүмүүс чинь яаж гоё зохион байгуулах уу гэдгээ бодхоос биш. Энэ хүнийг гэрте харих хүртэл нь бол бодох хүн байхгүй. Манай тэр энэ дээр яг залуучууд бид нэр магадгүй одоо бид нар хийж байгаа энэ онлайн энтрэ бас тиймэрхүү бичлгүүдийг бид нар бас хүнд харуулж байна тийм. Бүр ингээд парт ингээд яг юм төс төс хийж байгаа хэсгээ биш. Төсөглийг нь гоё харуулж байна шүү дээ. Яаж гоё гэжтэй. Тийм ээ. Тийм. Наадхан дээр чи миний бүр яг манай хин уянгамаар бүр хилээд өглөө энэ сурчлагын талын ямиг айгүй сайн энэ шивэдих бас хийдэм байлээ. Эднийх тийм манайхан чи ингээд тэр одоо ингээд таны илгийг хамгаална гэдэг байгаа байхгүй. Тэ таны илгийг хамгаална солонгосоос ирсэн гэл уугаал тэгэл маргааш нь ингээд шоудаа таны илгийг хамгаалчих юм чи гэд шоудаа л байгаа. Өөр чи цаагуура одоо ингээд арх уул гэсэн подтекст яваад байгаа үст тэ. Тэгтэл бүр хамаагүй гэсэн үг байна. Тий бүр хамаагүй таны илгийг хамгаалчих юм чи тааш хүснээр уу гэдэг подтекст цаана яваад байгаа. Тэгтлийн шведийн тэр систем блок гэдэг дэлгүүрийн телевизээр гарч байгаа реклама болохоор дандах архины хор уршигын талаар харуулдаг. Одоо жишээ нь ингээд нэг рекламын ингээд үзэж байгаа байхгүй. Тэгтэл ингээд нэг охин утсын цаанаас уйлал намайг ирээд аваачтай гэж уйлал нөгөө их чинь ингээд сандраал гүүгээл тэгэл нөгөө охин чи өгтлөө уйлал тэгвэл нөгөө үзэж байгаа үзэгч за энэ л нэг юм болцсон байна даа гэтэл нөгөө охин чи гүүсээр агаад нэг парти болж байгаа хаусны өмнө ирсэн чи нөгөө уцаар ярьж байгаа дүүн зам дээр ингээд тасарцаа хөвтөж байгаа байхгүй. Тэгтэл нөгөө их чин очил чи мэдээ чи яах гэж ингэж их уусан юм бэ инэ тэрэ гэсэн чинь систем блок гэдэг нөгөө дэлгүүрийнх нь реклам нь гарч иж байгаа байхгүй та архийг зөв зөвхөстө хэрэглэх хэрэгтэй тэгвэл ийм болно гэж байна ерөөсө цаа тутхан ерөөсө та зөв зөвхөстө хэрэглэхгүй л ийм болно шүү гэдэг өөр нэг хэлэх санаа ийм байна одоо залуучуудаа гадаад явах гэж байгаа бол Монголдөө хэлсэн чи зүгээр архинаас л хол бай архитаас холбоотой гоё дурсамж гэж хизэж байдаггүй аа тэгээд энэ гадаадын соёл танаад сая би нөгөө нэг юм хар арьстай хүмүүсийн бүхий үйлдвэрт оролцсон. Тэгээ оройн нөгөө такси явсан гэж тийм. Тэгээд ингээд бид нар клубд орсон чи яасан гэж би ч одоо 30 гарсан хүн тэнд ороход хамгийн залуухан нь би. Тэгээ энэ архиж шүн хүмүүс хэрэгэлдэм байн залуучуудаа. Баар ирсэн чинь хийдгээ хийцэн битгүрийнхэн бүгд нөгөө нэг ажиллаад угаалаад бие даагаад амьдралаа аваад гараа явчихаар хөксжүүл гэртээ хийх юмгүй болохоор хөшин хүмүүс тэрий архий чинь одоо ингэж хэргэлж оройн цагаар баар, ресторан, клубд хөшин хүмүүс ордог юм байна. Одоо сайхан залуу насад гэж ууж идэж те шоу цингээ өнгөрүүлж байгаа бол нэг жоох ингээд толгой өндихгүй бол сая би тэр юунд үдшилт очиод үнэхээр гайхсан. Тэгээд өөр бас нэг асуудал Канадад яг юм хүмүүс амьдардаг одоо юм би шоуны хотуудыг бол яриаг байгаа шоуны тийм клуб одоо концерт энтер бол тустай тий яг юм нормал хүмүүс амьдардаг газар хүмүүс ер нь орой гэрээсээ гартаггүй орой амьдэн л явж идэг ер нь бууг юм уу хэрэм тий зэрлэг амьдэн тижээвэр амьдэн л орой гэрээсээ гар хэд бид нар орой гэрээсээ Улаанбаатарт бол ингээд бэлчээ гарч идэг тэгээд
тийм болохоор залуучууд бид нэр арх гэдэг юмнаас хол бай, баар ресторанаас хол бай, өрөө үдш гэрээсээ битэр гар, тэр архи чинь хөгшин хүмүүс хэрэгэлдэм байна. Одоо манай энэ Европод байгаа залуучууд мэдж байгаа ш та нар баар ресторанд орохоор цагаан толготой хүмүүс л сууж байгаа ч дээ уугаад. Тийм. За тэр манай Ирий бас ойлгоорой. Төвшөө бас баригдчихлаа. Төвшөө бас орд юм биш. Йой. За баярлалаа. Араа уянга маань бас маш зөв мэдээллийг хүргэлээ. А тэгээд бас энэ Канадаас манай уянгагийн ярьсан юмнаас бас маа залуучууд маань сурах юм зөндөө байна аа, тий? Ер нь бол ингээд гадны соёлоос сурах юм маш их байна. Тэр энийг бол бид нар л ингэж амьдарч байгаа монголчууд бид нар л монголчуудаа хэлэхгүй болоод яг өндөө өөрсдөө мэдчихээ тэгээ чимээгүй яваад байвал зүгээр айгүй муугаа санагдаад байгаа учраас маань нэвтрүүлгийн гол зорилго бол бас яг л энэ байгаа юм шүү. Яг миний одоо өнөөдрийг бэлтгэсэн мэдээллүүд гэх юм уу, нэ сонирхох сонирл гэж хэлээ л да, тий? Бид нар болохоор хэвчлэн нөгөө алкогоолны хэмжээ гэхээс илүү нь яг яаж хандж ийн гэдэг талаас нь ярих гээд байна л та. Жишээлбэл одоо нөгөө баярын одоо ийм өдрүүдэд хүүхэд бол одоо юу гэдэг тэтэс тедэн насны хүүхдүүд ингээд ихт унтсан байх хэрэгтэй гэсэн ингээд өөр өөр ийм цагуудтай байж байгаа ч тийм. Тэгээд тийм болохоор нөгөө нэг одоо манайхын чинь жишээлбэл цагаан сараар гэхдээ ажиллаж хаад а 11 12 гэхэл ээж аав нар ингээд сууж байгаа учраас шинэ жил болоход те ингээд бүгдээрээ байж унтахгүй байж байгаа учраас хүүхдүүд нь ч гэсэн цогтой ингээд архтай ингээд байж идэг те шампанз буудлаа гэхэл хамт байж идэг. За яг нь Норвегийн хувьд болохоор онцлон гэх юм бол хүүхдүүдийн хажууд ерөөсөө тийм алкогоолны төрлийн юм ерөөсөө хэрэглэхийг бүр ортоос оо хориглох нь хаашаа бүр эсэргүүцэх а ер нь техгүй байсан дээр гэж үзтээ яа тэр хүмүүжлэлт нь буруугаар нөлөөлн тэ а гэхдээ тэрийг одоо юу гэдгийг угаасаа л дими зүйл одоо энэ ингээд зөв цогцтой хэрэглээ байх хэрэгтэй гэдгийг нь багаас нь ойлгуулж байгаа учраас архгүй коньякгүй виногүй айл гэж ер нь бараг байхгүй бүгдээрээ ингээд галт хооныхоо шкафанд хөргөчөө онгоолоход пивтэй тий шкафанда ингээд винотой байдаг. Гэхдээ тэрийг нэг ингээд хаана хоолтлоо уухгүй хамгийн гол нь тий айгуу гоё тийм зөв цогцтой яг нөгөө зөв үйдэн хэрэгэлдэг. Тэгээд нөгөө түрүүн хэлсэн шведийн нөгөө мэдээлэлтэй төсөөтэй нь юу гэхээр вин монопол гэе монополтч одоо архи цогцоруулах үндэгээр зардаг байгаа. Тэгээд тэн дээр нөгөө 21 нас хүрээгүй олвол тэр дэлгүүрээс тий вино энтер хатуу архи авах вино авч болно. А хатуу архи ч юм уу коньяк ч юм уу тийм зүйлүүд авах хэрэггүй байдаг. Тэгэхээр нөгөө тэр шалгалтууд бол маш нарийн хилчдэг. За тэгэнгүүт бар ресторан ч гэсэн яг адилхан бүр ингээд нас насаар нь ангилсан байдаг. Одоо жишээлбэл 25-аас дээш настай бол орж болохгүй гэсэн барнууд байна. Үгүй за. Тий, тэгэнгүүт бас адилхан доошогоо тий 21-ээс доош насныхан орж болохгүй 21-ээс дээш насныхан орох хэрэгтэй газар ч гэдэм үү бүр нэг тийм security юунууд нәйгүү тийм айгүй сайн шалгаж identity card-ыг нь сайн үзэж насыг нь шалгаж нүүр царайг нь харж оруулдаг. За тэгтээ тэн дээр зөвхөн нас хүснээс гадна ерөнхийдөө ингээд согтууруулах ундаа хэрэглээд тэтрүүлэн хэрэглээ нэлээ юм согтцсан байдалтай үнд бол ерөөсөө үйлчлэхгүй дэлгүүрт нь ч үйлчлэхгүй тийм байх чинь. Тийм. Тийм. Түүнээс яг нөгөө нэг зөөлхөн пивентер бол хүнсний дэлгүүртээ зардаг. За тэгээ вин монопол маань бүтэнсээ өдр ажилтгүй, хагас өдр хагас ажилтдаг учраас хрен нөгөө баяр энтер болох гэж бол ер нь европчуудын нэг онцлог нь аягүй тийм юмыг төлөвлөлдөг шүү дээ. Тэгээд хрен баяр тэмдэглэх гэж байгаа бол тэр төлөвлөгөөнийхаа дагуу ажлынхаа өдрүүдэд дамжуулаад авах эсвэл хагас өдөр нь хахаас өмнө эрт очиж авах юм уу тийм байдалтай. За тий алкогоолны төрлийн маш өмтэй. Тэгээд бүр нөгөө дэлгүүрт одоо үгүй вин монопол гэдэг дэлгүүртээ зарж байгаа вино магтгүй нэг ойролцоогоор нэг 60 сая төгрөгийн үнэтэй хамгийн хямдхан вино гэх яриа л да. Тэгээд 60 сая төгрөгийн үнэтэй байна гэж бодход л энэ тэнд ороод те бар ресторанд ороод нэг хундаг дарс уу гэх юм бол баг тэрнтэй тэнцвүүц юм үнэтэй. Бүтэн шил вино авсантай тэнцвүүц юм үнэтэй авч яаны. Тэгэхээр ерөнхийдөө бол тэрийг нөгөө нэг жохон тийм чадaltaа хүмүүсийн хэрэглэлээ гэж ойлгож болохоор байгаа зүгээр мөнгөний хувьд. Тэгээд ер нь залуучууд
ба жоохон одоо нөгөө нэг юм дөнгөж оюутан болсон ажил дөнгөж эхэлж байгаа хийж байгаа хүмүүс бол ерөөсөө тэр тэрийг нөгөө нэг шимтэж ингэж авдггүй аль болох тийм нэг зөөлхөн ПМ хэд гураар нуужаал тэгээ болчихж байна. За бас нэг сонирхол хэлэх зүйл маань юу гэхэлэр норвегчууд маань нэг юм онцгой юутай л да уламжлалтай гэх юм уу да. Аниуа гэхэлэр нэгэн тал одоо ингээд насны юм хязгаар айгүй чанга ингээд тавьсан байгаа болохоор хүүхдүүд ерөөсөө тийм алкоголь хүрэх юм боломж байхгүй байгаа ч тийм. Тэнгүүд яадаг вэ гэхэлэр нөгөөдөл чинь Видрагон буюу коллежо төгсөхдөө маш том баяр хийдэг. Бүтэн сарын хугацаанд баяр хийдэг. За бараг л сар бүрдэг. Тэгээд энэ сарынхаа хугацаанд маш олон төрлийн юм төлөвлөгөөнүүд ингээд анг хамт олноороо нийлж хийхтэй. А тэр нь коллежо төгсөхдөө яг 18 хүрээд яг насанд хүрлээ гэсэн юм юмд хүрч байгаа байхгүй. Тэгээд заримийнхын хувьд болохоор коллежд оройтж орсон учраас 21-тэ болตก юм уу. Тэгээд яг нэг нэг алкогол уух насан дээр ирсэн учраас яг тэр сарын турш дандаа баярлаж цэнгэж ингэж одоо юу гэдгийг орой болгон үдшилэг зохион байгуулж тэгээд бүр том автобус ингэ хөслөөд одоо бөөнөрөө нийлж ингэж баярладаг. Бүр ингэж маш том парти болгоо бүгдээрээ адилхан юм нөгөө сургууль сургуулийнхаа төгссөн одоо мэрэгжил чиглэлээр дагансан юм өнгөнгийн хувц өмсөод ингээд явдаг. Тэгэхээр нөгөө ойлгомжтой угаасаа л нөгөө насанд хүр чи насанд хүрлээ. Тэгээ коллежоо төгсөө чи мэрэгжилтэй боллоо. Ингээд чи одоо тэгээ өөрө бие даагад амьдрах юм боломжтой боллоогоос гадна насанд хүрлээ гэдэг тэмдэглээд ингээд хангалттай хугацаанд баярлцж байгаа байхгүй юу? Эсвэл чиньсээ согтогдоо согтоод тий тэр нь мэдээж дандаа нөгөө тэр үед нь цагдаа эмнэлгийнхэн нөгөө бүр өндөр зэрэгэлт ажилтдаг. Ерөнхийдөө бол чи дураараа дурга гэсэн юм сар гаргаж өгдөг. Тэгээд 5 сарын 17-нд яг өөрсдийнх нь улс тунхагласан одоо тусгаар тогтлынхаа баяр нь болонгууд ерөөсөө яг тэр өдрөөс эхлээл ямарч тийм юу хэрэглэх байхгүй ингээд зогсоогоо тэр баяр дуусч байгаа. Тэгэхээр үндсэндээ одоо нөгөө нэг юу гэдэг эргчлөөг нь амар сайн мэдрүүлж өгөөд тэг ингээд дураар нь тавиад яв. Тэрийг нөгөө нэг хоёр талдаа үздэг байхгүй яа. Тэр арх ууж ингээд нөгөө шоудах ийм нэг сарын хугацаанд маш олон гэмт хэрэг асуудлууд гардаг л да. Тэгэхээр ерөнхийдөө одоо үгдэн тэр вин монополь одоо ийм бусад эцэг эхчүүдийн зүгээс сургуулийн зүгээс юу гэж тайлбарлаж ойлгуулдаг гэхээр ер нь одоо үгдэн хууль хяналтын байгуулагчсан анхааруулж хэлдэг зүйл нь хэр нөх хяналтаа алдаж согтхлоор тэгээ хүчин одоо тэгээ гэмт хэрэг зодон тий нэг нэ амнасаа алдах ч гэдэм үү ийм аюултай зүйлүүд их гардаг учраас маш юм өндөр хяналтын дор тэрийгээ бас явуулахыг хичээдэг. Тэгээд түрүүн хэлсэн нөгөө хариуцлагын тухайд тий нэг нэг хүргэж өгдөгтэй адилхан бүүндө дандаа ингэж бөөнөр явдаг. Тэрийг жолооч тусгай жолооч жолоодж явна. Тэр автобусыг нь эцэг ихэнх тосож авна. Тэ бүр ингээ хаандгаг ингээд маршрут ингээ гаргацсан бүхэл бүтэн сарын програм гаргацсан байгаа учраас тэгэхээр тэнд олол нөгөө нэг маш олон хүүхдүүд нөгөө хүчингийн хэрэг гардаг учраас трийг л ерөөсөө бүр нэм төрөнд одоо санаа тавьж анхаарч ажилтдаг. Тэ нөгөө нэг ухаанаа алдтал согтцсан байдаг учраас нөгөө хүн согтуу байсан гэтээ үгүй гэж хэлж чадахгүй байгаа ийм нөхцөл байдал үүссэн гэд тэр энэ тал дээр нь айгүй сайн анхаарч ажиллаж өгд юм лээ. Тэгээд бүгдээр нь эртнээс сайн ойлголцсон болохоор энэ тал дээрээ бүр нөгөө орчин үеийн хүмүүс айгүй айхтралтай шүү дээ. Одооны хүмүүс. Тэгээд айгүй тийм анхааралтай байгаад арх хэтрүүлэн уухгүй тийм их мөнгө архин зарлагдчих байгаа баг 7 хоног сайхан баярлцаад үлсэн мөнгөө цуглуулад буйны үйлс хий, тэ сайн дурын ажил хий гэсэн ийм хөдөлгөөнүүд хүртэл айгүй гарсан байлээ. Тэгэхээр бас айгу бодууштай нэг үе үе ингээл дандаа л энэ уламжлаад явцсан энэ юугаа бид нэр бас жоохон өөрчлөх хэрэгтэй гэд хандлага өөрчилж хэлчихлээ. Тэр нь айгу авууштай. Нөгөө тэгөр бас ер нь архны хэрэглээний хувьд гэх юм бол хүмүүс нөгөө төр хэлсэн айгу өндөр үнэтэй байдаг учраас гэртээ ингээд партины өмнөх ийм цуглалт хийдэг. Одоо жишээлбэл ажлын газрын албан газрын нэг юм шинжил болох гэжээ гэхэд нэгний дээр цуглаад гэтэ яг өөр өөртнийхөө уух юмыг авчирдаг.
Тэгээ нэг бодлын тэр айгүй нөгөө эдийн засгийн хувьд айгүй зүв байгаа хөөс амар үнэтэй. Тэгээ хүн болгон тохируулж арх виски одоо виног ингээд улаан цагаанаар наваад ээлтэр чин тухайн хүнд айгүй хэцүү штэ. Гэртэ урьж байгаа хүн маш гоё хоол хийн нэг дарс бэлдэн тэ тухайн нөгөө хоолндоо тохирсон дарс бусад хүмүүс нь яг өөр өөртөө хэрэгэлдэг юмыг авчирн тэ. Зарим хүн бол хатуу юм уух дурггүй байдаг бол энэ аюу ПВ нөгөн тий. За тэгээд гэртээ дарс зарим газар фермер дарс гэдэг байлээ. Бас төмсний арх норвегчууд өөрсдийн үндэсний тийм архтай тэрийгээ бас шинжлэхээр хэрэгэлдэг. ПВ бол их нэрдэг гэртээ маш олон юм юу төрлөөр нь. Тэгэхээр хэрэглээ бол нэгэн өндөр гэж хэлмээр байна. Алкохолны төрлийн юм хэрэглээ маш өндөр. Гэхдээ тийм замбраагаа алдтлаа уудгүй гэх юм уу да. Одоо юу гэдэг юм манай Монголд болохоор ч ингэж идэв чтэй. Энэ онгоолгоцсон архийг одоо баг тий дахиж хүн уухгүй энийг одоо ууж дуусгах хэрэгтэй. Одоо ингэ дуусан мосох. Монголын яс гур мураг гэж айгу хэцүү тий. Бүхэл юм зам шигчээ санаа наавардаг тий. Ингүүд их хэрэгжилж байгаа нь тэр хүүтэн болохоор тийм байна уу? А хүүхтэндээ биш ерөнхийдөө нэг Германы бас юм соёл энэ маш их алкоголыг нэг юу гэдэг тэсэх тэсвэрлэх юм чадамж бас байна л да. Би нэгдүгээр өндөр байна. Би физиологийн хувьд бид нэр Аз хүн Европ хүмүүсийн нэг юу ч нэг өөр байгаад таштай. Ялангуяа энэ дэлгэний шүүх тэр чадамж нь маш өөр байдаг. Тэнгүүд тэдний хувьд болохоор бас нөгөө ядуу зүдүүд байсантайгаас холбоотойгоор тэр архны хэрэглээ өндөр ийм соёл тогтцсон гэх юм уу да бас нөгөө норвегч нэлээд ядуу байсан шүү дээ. Тэгээд ерөнхийдөө бол яг архны хэрэглээ их байх гэдэг одоо юу гэдэг архтан согтуурах тэгтээ нөгөө нэг зүгээр хэрэглэх биш дээ. Бүр согтлоо хэрэглэх гэдэг бол ерөнхийдөө жоохон тийм нөгөө ядуу байгаагийн л үтүүлэлт юм байл л да яг нөө мэдлийн нийтийн харж байгаа нөгөө судалгаануудаас үзэхэд ер нь хүн өөрөө ядуу тухайн өрх ядуу тухайн улс орон ядуу бол архны хэрэглээ маш өндрөө гэдэг. А норвегчүүдийн хувьд болохоор нөгөө викингүүдийн тэр нэг арх уудаг байсан зүрхээ чангалдаг байсан анг өрөө хийдэг байсан тэр үеэс ахуулаад ингээд архны хэрэглээ нэлийн өндрөөр ингээд эрт дээрээсээ тогтцсон байдаг. Тэгээд тэр нь мэдээж заримдаа маш муу дагуурыг авчирсан л да. Нилээн тийм сами нарын хувьд бол маш их архинд орсон. Сами нар нь болохоор норвегчүүдийн бүр хойд туйлын ойрхон байдаг монголчуудтай адилхан манай цаатан гуудтай адилхан хүмүүс цаа буг юу яж амьдэрдэг тийм хүмүүсэд ч дурцанд амьдэрдэг. Тэгэхээр хүмүүс болохоор үнээр ядуу юм байсан учраас норвегчууд, германчууд нөгөө газар нутгийн тэгээд цаа буу тэгээд нөгөө далайн цагаан халим энтрийг нагнахын тулд тэр хүмүүсийг бол маш ихээр архинд оруулсан юм түүхтэй юм билээ бүр бодлоор. Тэгээд одоо болохоор тэр хүмүүс маань ерөнхийдөө бол архинд дуртай юм хүмүүс байдаг. Гэхдээ тэрийг нөгөө нэг цогсоохын тулд нөгөө вин монопол гэдэг нэг улсын бодлого байраад ингэе явж байгаа. Бас би бас анх очиад гайхал харж ирсэн. Баарнд юм уу эсвэл ямарваа нэгэн те папт ч юм уу хэрвээ би жоохон согтуу гөлөмцөөхөн болчих юм бол уучлаарай би ямар ч мөнгөтэй байсан те нэмж өгдөг. Бүр ёстой. Эний чинь би дөрв дахин ноглож авъя гэсэн ч ёстой өгдөг юм билээ. Тэ тэр нь ёстой таалагдсан. Би ч өөрөө тэлж байгаагүй л дээ зүгээр хүмүүсийн ярьж байгааг сонсоход бол тийм байсан. Тэгж яа. Дээр чи яваад бас ингэдэг мөн бистэй. Тэгээд харин тэр нь манай Монголд бас яг тэгмээр санагдсан. Хүмүүс ингээ бүр дасарчаад хөл дээрээ догтж чадахгүй байгаад үртэл тэр хүн пив авах гэж захиалхад шууд ингээл аваад ирдгийл юм байлээ. Тэр чинь бас айгүй буруу байхгүй юу даа гэдэг юм хэлээ. Хамгийн гол нь тэр одоо хүнд үйлчилсэн бартендер ч юм уу тэр үйлчлэгч хэрэгт ордог байхгүй юу. Тэгээ тухайн одоо архиад авахгүй төлөлдөө нас ордог ч юм уу эсвэл тийм аюултай юм тохиолдол гарч авчгаад машин доогуур ордог ч юм уу тийм болох юм бол тухайн газар тухайн үйлчлэгч хэрэгт ордог. Позитив Монголиагийн маань дэлхийгээр тархсан монголчууд нэвтрүүлэг маань бүл нэмсэн байгаа.
За тэгээд энэ удаа манай Чимгээ ихч маань бидэнтэй бас нэгдэж орж ирсэн байгаа. Тэгээд Чимгээ ихч маань бас өөрийгөө манай Positive Mongolia-гийн бусад төлөөлөгчнөрт болон за бас үздэг үзэгчдэд маань өөрийгөө танилцуулаад одоо яг аль орноос аль улсаас төлөөлж байгаагаас сайхан танилцуулаад хэлэхгүй юу? За, сайн байцгаана уу. Миний нэрийг Дулмын Отхон Чимэг гэдэг. За, тэгээд Монголд Улаанбаатарт төрсэн, зүү хараад өссөн. Тэгээд энэ Ирландын Даблин хотод 2009 оны 9 сараас амьдраад үеийн хүртэл 10 жилийнхаа нүрийг үзэж байна. Тэгээд ийм сайхан одоо эерэг бодол сэтгэлтэй тухайн тухайн амьдарч байгаа улс орондоо одоо орныхоо те сайн сайхан зүйлүүдийг ингээд өөрсдийнхөө амьдрал дээр мэдэрсэн туршлагаасаа ингээд ард түмэндээ хуваалцж байгаа энэ багийнхаан гишүүдэд баярлалаа. Баяр хүрт. За тэгээ өнөөдрийн сэдв бол анхны сэдв гэхэд бол жоох айхтар сэдв рүү ороод ирлээ те. Тэгээд ялангуяа өөрөө нөгөө арх тар сэргэлдэггүй юм чинь энэ сэдвэр бас сонирхож үзэх юм боломж надад олдлоо амьдарч байгаа улс маань Ирланд улс. Тэгээд та бүдж байгаа ер нь та нарын амьдарч байгаа газар Irish pub гэдээ байгаа ах тий. Улаанбаатар тэр юуны драмын театрын хажуухан дээр байгаа Irish pub гэдэг энэ тэндгүй жижигэн Irish pub гэж нэрлэгдсэн байдаг. Irish pub бол нөхөртөөгөө ингээд анх энэ соёлтой танилцахын тулд ингээ орж үзсэн. Юу нэг яагаад Irish pub энэ дэлхийгээр нэг тий одоо брэнд болоод байж байна. Юу нэг ямар учраас энэ Irish pub яагаад одоо юу гэдгийг тий Монгол pub юм уу эсвэл Америк pub гэж байгааг уу дандаа Irish pub гэд байна гэд тэрний учрыг олох гээд тэгээд нүртдэг Irish pub хоёр нэг хөдөө нэг энэ Dublinд байдаг нэг pubд орж үзсэн. Тэгээд ингээ харж байхад ерөөсөө энэ Ирландчуудын өөрийнх нь соёлынх нь одоо бүр голомт юм уу те одоо юу гэдгийг бүр соёлынх нь нэг хэсэг болцсон энэ уух соёл гэж байна л да. А тэгээд Irish pub-ийн онцлог нь болохоор тэр амьд дуу хөгжим. Ерөөсөө амьд дуу хөгжим тухайн орой одоо те нэг хамтлаг юм уу дуучид ингээд дуулаагүй тийм pub бар байх юм бол хүмүүс нэг их ордоггүй орсон ч гэсэн зүгээр төр байж гал гараа явчих жишээтэй тий. А тэгээ ерөнхийдөө одоо сонгосон уухай хүссэн тэр юунуудаа уух арх дарс пиава сонгочоод тэгээд их удаан одоо юу гэх юм наргих гэдэг юм уу тий яриаг өөрөөтэй одоо тэр уулзж байгаа хүмүүстэйгээ ингэж сайхан хөвгөлтэй байх гэж ер нь айраш хүмүүстэй уулзсан хүмүүс бол мэдэндээ их хөвгөлтэй ер нь заримдаа бол ерөөсө хөвгөө наргаан бүр хэлтэрчих гээдтэй тийм их хөвгөлтэй тэгээд их сериосны юм ярих ярьж хэлдэг айраш хүмүүс их цөөхөн дөө тэгээд станд нутаг та нар маань хурж ирэх юм бол тэгээд мэдрэх бах уу арх согтууруулах ундааны ундаа зарж борлуулах үнэндээ доод хязгаарыг тавьж өгөх нэгдүгээр хоёрдугаар нь зар салталчлалд хориг тавьж өгөх гуравдугаар нь одоо нэг арх согтууруулах ундааны одоо лейбл одоо тэр нэг яриалхын дээр тэ одоо энэ одоо хортой зүйл одоо би эрүүл мэндэд чинь одоо хор хүргэн гэсэн тэр одоо заалтыг оруулж өгөх гэдэг ийм ялангуяа ийм гурван зүйл заалтан дээр түүхэндээ Ирланд улс 2015 оноос 2018 оны одоо 10 сарын хүртэл 1000 хоног гэх тэрэндээ их дуртай байгаа тэр бүр улсынхаа энэ нөгөө төв төвчлөр хүртэл те 1000 хоног бид нар хилэлцээд энэ хуулийн одоо төслийг одоо батллаа гэдээ бүр одоо манайхаар улсын их хурл гэдэгтээ дүүц хүж дойл гэдэг парламентийн нэр тэр парламентараа ингэж ярьж одоо баг баяр хүргэж энд ингэж одоо түлхэц зөгсөн хүмүүс маань энэ гишүүд их одоо түлхэц зөгсөн энэ байгууллагууд тэгсэн гисэн гэдэг их бүр баяр хүргээд тэгээд хуулиндаа одоо өөрчлөлт оруулах тийм анхны хилэлцүүлэг 1000 хоногийн хилэлцүүлэг та нар Google дээр үзвэл харна цаа 1000 алкохол бил гэдэг юм бол бүр гараад ирнэ. Тэгээд яг хуу энэ арх согтууруулах ундаа зарж борлуулж байгаа үйлдвэрлэж байгаа үйлдвэрүүд маань одоо бүтээгдэхүүнээ олон хүнд хүргэхийн тулд бүр хөөхтийн хувцас хундрын дээр хүртэл симэрхэн ингээд одоо тий бамбуушны зурган дээр одоо нэрийг нь одоо архныхаа нэрийг оруулцдаг ч юм иймэрхүү юмнууд өмнө нь байсан болоод тэрийг зогсоохын тулд бүр юу гэх юм тий ямар нэгэн хэлбрээр
хүүхдийн хувцсан дээр гэж байгаа юм. Гур ялангуяа хүүхдийн хувцсан дээр энэ арх цогцоорлох ундааны одоо нэр усыг одоо тий одоо смэрхэн шүүд ингэж оруулж сурталчлахыг далдуур ингэж сурталчлахыг одоо хорно гэд хуулийн төсөлтөө ингэж зааж өгсөн байгаа. Тэгээд энэ маань ингэж батлагдах баха гэж одоо найдаж байна. За иймэрхүү ингэж ята. За баярлалаа. Тэгээд танаас бас хүсэх юм нь хэрвээ тэр 1000 хоног хилэлцсэн тэр хууль нь хэрвээ болцоотой гэдэг бол та бас тэрийг бас нэг шэйрлээд бас тавьчаарай тий онлайн дээр. А тэгээ бас тэрнээс бас манай бас холбогдох байгууллагууд манд бас яг санаа авга л дээ тий. Би явуулчихъя. Тгийг л бодож байна. За бүгдээрээ сайн байцгаана уу. За ерөнхийдөө бол герман орны талаар ярих гэхээр өмнөх нэвтрүүлэг дээр дандаа нэг гоё гэгээлэг юм ярьдаг байсан тийм. Герман соёл, герман хүмүүсийн хариуцлагатай байдал, герман чанар гэдгийг ярьдсан бол өнөөдрийн сэдв маань арх цогцоорлох ундаа гэдэг утгаараа герман бол энэ тал дээр өнөөдөр би харамсалтай нэг гоё позитив юм бол хэлж чадахгүй нь ягаад гэхээр үнэн байдал яг ийм байгаа учраас. За ямар байгаа гэхээр герман орн бол шар арааны их орн гэдгээрээ бол хүн болгон герман орныг мэддэг. А энэ чухаараа нэг Европын холбоон дотор бол эхнээсээ тавд явдаг архи цогцоорлох ундааны хэрэглээгээр тэгээд нэгдүгээрт нь Люксембург, хоёрдугаарт нь Унгар, гуравдугаарт нь Чех, тэгээд Ирланд, тэгээд герман улс ордог. Ийм үндэр хэрэглэдэг хүмүүс. А ягаад вэ гэхээр энэ нөгөө нэг герман улсын маань соёл нь өөрөө соёлд биер гэдэг шар арай гэдэг юм байгаад гэдэг учраас ерөөсөө энийг одоо хинт бүрөөг би бол мэдэхгүй юм. Ямар ч тач соёлд нь ийм юм байдаг учраас энэ хэрэглэн ийм өндөр. А тэгээд судалгаануудаас ингээд цухас зүгээр нөгөө нэг сонирхуулаад дурдах юм бол ийм өндөр хэрэглээтэй хүмүүс өдөрт нэг өдөрт дунджаар 20 мг алкахол буюу эрэгтэй хүнд 2 ширхэг пив ханддаг. Эмэгтэй хүнд болохоор 10 мг буюу 1 ширхэг нэг шилтэй нэг лаадтай шар арайг ханддаг. Тэгээд хэрэглээ ийм өндөр тэгээд бас нэг харамсалтай тоо баримт гэх юм бол өдөрт дунджаар 200 хүн цогцоорлох ундаанаас болж амин настаа алддаг ийм өндөр баримттай. Тэр Монголд ингээ харьцуулах юм бол герман чинь 80 хэдэн сая хүн амтай хүн өдөрт 200 хүн алдчихэж байна. Хэрвээ Монгол энэ байдлаар одоо цогцоорлох ундааны хэрэглээ герман шиг хүрээд ирэх юм бол 3 сая амтай хүн хэр хурдан хугацааны дотор ингээ ийм айхтар юм чи өхөө гэдэг нь амар тодорхой байх гэж бодож байна. Аа тэгээд бас нэг юм л хоороо германы хүссэн газраас цогцоорлох ундаа худалдаж авч болдог. Тэр нь нэг Европын орнуудаас баг зэрэг өөр тэр нэг хүнсний дэлгүүрүүдээс байна. Одоо жижиг сонингийн мохлогуудаас байна. Тэгэл хүссэн газраас одоо нэг одоо трейн стейшн дээрүүдээс юм уу тий ханаас хүссэн газраа авч болдог. Ийм айгу сонирхолтой сонин. Тэгэд бас нэг мэдвэжтэй юм гэх юм бол цогцоорлох ундаа шар арг зэрэг нь яг ус шиг үнэтэй маш хямдхан байдаг. Ус шар арг хоёр ижилхэн үнэтэй байгаад байдаг тийм ээ. Ижилхэн үнэтэй. Би одоо жишээлбэл 1 евро 50 центр би нэг одоо 0.5 мг-ийн юутай ус худалдаж авлаа гэхэд яг тэрнтэй дүүцгүнтэй шар арг авъя гэвэл тэнд байж байдаг. Ийм хямдхан. Тэгээд хамгийн гол юм нь болохоор засгийн газраас нөгөө нэг энийг ерөөс хориглтгүй одоо хүссэн газар авууж болно. Олон нийтийн тээврийн хэрэгсэлт, гудамжинд, кафе баарнд тий гэртээ хаач хүссэн газараа уугаад явж болдог ийм сонирхолтой сонин. Тэгээд ус шиг ийм юу байдаг учраас хүн болго ингээд нөгөө хэрэглээд байдаг. А тэгээд яагаад ингээд хямдхан байгаад байна гэд ингээд үзэхээр энэ болохоор бас төр зөсгийн бодлого гэж хэлэх үү, юу гэж хэлэх юм мэдэхгүй. Ямартай ч гэсэн нөгөө нэг энэ цогцоорлох ундаанаас хамааралтай хүмүүс айгүй их байдаг. Амар их яг тэг гэж би бол хэлж мэдэхгүй. Ямар ч айгүй их байдаг. Тийм учраас хүнийг нөгөө хориглох тусам ингээ хүн ингээ тэмүүлээд байдаг шүү дээ. Яг тэрэн дээр тулгуурлаад энийг хямдхан болгож өгсөн. А жишээлбэл архины хэрэглээгээд дагаад зөндөө бол нийгмийн асуудлууд дагалдчихжээ. Хэрвээ архины үн ингээд цогцоорлох ундааны үн өндөр байх тусам нөгөө нэг
гэмт хэрийн гаралтууд их болตก учраас нөгөө нэг архинаас хамааралтай маш олон тооны хүмүүстэй учраас тэр хүмүүстэй тааруулаад бас нэг одоо хэрэглээнийхэн үнийг дунджаар барьж өгдөг. Ийм учраас хямдхан байдаг. Ийм болохоор гэмт хэргийн гаралт баг гэж үздэг юм байлээ. Тэгээд юу байна? Хамгийн нөгөө нэг хүмүүсийн мэдмээр байгаа юм аа юу байгаа ахльтаа герман ус чи нөгөө нэг шар арагны их орон гэдэг утгаараа October Fest гэдэг 10 дугаар сард болдог. Тэр болохоор Германы эдийн засгт бол маш том төлөвлөгөө зорж өгдөг. Тэрэнд жил болгон ойролцоогоор 7 сая жуулч оролцдог. Тэгээд тэр нь болохоор хамгийн гол тэмдэглэдэг одоо газар нь болохоор Баярн мужийн төв буюу Мюнхен хотод тэмдэглэдэг. Энэ 9 сард эхлээд 10 сарын дундуур дуусцаг бүр аягүй удаа үргэлжилдэг. Тэгээд дунджаар 7 сая жуулчд ирж энэ баярыг үздэг. Тэгээд дээрэс нь энэ баярын нөлөөтэйгээр 150,000 хүн ажлын байраар хангагддаг юм байлээ. Тэгээд энэ баярыг ерөнхийдөө бол шар арагны баяр гэдэг утгаар хүмүүс мэддэг бол миний хувьд бол тэр баярын хамгийн гоё юм нь зүгээр тэр шар ариг байж болно. Гэхдээ хамгийн гоё юм нь хэрвээ чи жуулчинч бай, чи герман хүнч бай, чи одоо ингээ хэрвээ та ингээд энд аяллаар ирж байгаа чи хамгийн гоё юм герман үндэсний хувцаар одоо хувц өмсөж баярлагдав. Тэгээд дээрэс нь герман үндэсний дуу, тий, хоол энэ болгоныг яадаг. Тэгээд дээрэс нь марш нөгөө нэг заммарч замбрааг өдөр 24 цагийн нөгөө нэг юутай цагаар шар ариг борлуулдаг учраас тэрийг хэрэгжилж байгаа ингээ хүмүүс амар гэдэг. Тэгээ яг үннийг хэлэхэд бол үсээд ах баяр биш. Гэхдээ яг үндэсний баяр гэдэг утгаараа Германы эдийн засгийг одоо хөдөлгөдөг бас том гол хүч болдог гэдэг утгаар нь мэдээд авахд бас зүгээр ах. Тэгэл амар өндөр хэрэглээтэй. Үнэхээр бурхан минь, ээ бурхан минь гэж хэлмээр яг оо тэгэд ингэж ярд ийм явган яраа байдаг. Ихтхэнке бие цум фрühstück гэж ярьдаг. Энэ болохоор би өглөөний цайндаа пив уунаа гэсэн үг. Орчуулах юм бол тэг ийм өндөр хэрэглээтэй. Гэтэ яг оо нэг авууштай юм болохоор өдөр одоо 7 өдрийн итгээс 5 дахь өдөр хүртэл бол алкоголын хэрэглээ айгүй баг. 5 дахь хагассан бүтэн сайн гэл ингээ явах юм бол амралтын өдрөөр ингээд айгүй хэрэглээ нь юу очдаг, өсөө явчдаг. Нөгөө нэг 7 өдрийнхөө дундур болохоор заа тэгээд юу хэрглээд алкохол хэрглэдэг хүн ер нь л айгүй цөөхөн ихэнх залуу хүмүүс нь ажилтай төрөлтэй ингээд зөвхөлтэй сургуультай байдаг учраас байдаггүй оройн цагаарч гэсэн гад гудамжинд ерөөс ямар ч хүн байдаггүй бүх өөх их хэстэй юма хийгээл явдаг. Тэгээд амралтын өдөр 5 дахь өдөр төхөөд ирэхээр бүгд нөгөө нэг одоо амралтын өдөр гэж байгаа гэдэг утгаараа энийг бол чөлөөт ямар ч хязгаарлалтгүй хэрглэдэг. Тэгээд дахиад нэг юм болохоор бас нэг айгүй сони юм байдаг. Тэр нь болохоор согтууралх ундаа хэрэглээд жолоо барьж болдог. Энэ болдог. Энэ нь болохоор 0.18% хүртэлх одоо хэмжээтэй байх юм бол болно. Тэрнээс дээшээ байх юм бол одоо нөгөө нэг торгуулийн арга хэмжээ ингээ авахдаа явдаг гэсэн. Хэрвээ одоо ямар нэгэн байдлаар үлээлэхэд 0.11 градус байх юм бол окей зүгээр гэж үздэг. Тийм байна. Тэгээд төр засгаас яг үний эсрэг арга хэмжээ авж байгаа юу гэхээр 16 нас хүртэлх хүүхдүүдэд бол арх борлуулах хориотой. 16-аас дээш насных 16-аас 18 насныханд болохоор юу байдаг? Шар ариг тэгээд винонууд худалдаалдаг. 18-аас дээш болоод ирэхээр хүнд алкохол гэх нэг виски, ликор гэдэг ингээд нэг градус өндөртэй юм борлуулах боломжтой явцдаг. Дээрэс нь юу байдаг? Одоо Германыг болохоор нөх хөл бөмбөггүй спорткуугаар бас төсөөлөх айгүй хэцүү те. Тийм учраас 5 дахь өдөр болгоом ч юм уу эсвэл ямар нэгэн одоо спортын арга хэмжээ болоход нөх стадион руу ингээ хит согтлттай хүмүүсийг ерөөсөө оруулдаггүй. Дээрэс нь маш олон ингээ цагдаагийн хамгаалалт ер нь бол өндөр хамгаалалттай ажилладаг учраас тэнд алкохол тэр стадионы ойр хавьд алкохол зарна гэсэн ойролт байхгүй. Бас нэг хөл бөмбөгийн фанатууд ч ерөнхийдөө нэг айгүй нэг сэтгэл хөдлөл өндөртэй хүмүүсээд өчрөс маш түнтэй холбоотой маш их арга гэмт хэрэгүүд гардаг учраас тэрнээс сэргийлж байгаа нь. Тэгээд дээрэс нь спонсор спорт ямар нэгэн спортыг спонсорлж байгаа тэр юунууд нь алкохолны төрлийн одоо компаниуд байхгүй. Яруус спортоор дамжуулаад одоо энэ алкохолны төрлийн юмнуудыг сурчлах хориотой байдаг. Тэгээд дээрэс нь телевиз, радио, сонин сэтгүүлүүдээр юмнууд нь хориотой.
Ер нь бол ил гадаа ингээд нөгөө нэг анноос өлгөөтэй байдаг шүү дээ. Ямар нэг шар арыг сурталчлаад ч юм уу. Тим юм бол хоройтой. Харин юу нэ оройны 10 цагаас эхлээд юу яаж болдог? Одоо энэ төрлийн зар сурталчилгаа нь одоо явуулж байгаа яг Монголтэй ажиллах ингээд хэлж байна. Тэгээд дээрэс нь нөгөө нэг юунаас алкогольны үнийг ингээд хамгийн бага барьдаг. Тэр нь бас төрийн хон бодлогот орч явд юм лээ. За за. Пи ууж яна юу? Хавштай. Тэгээд бас нэг хэл гисэн. Тэг би нөгөө нэг Монголд байдаг байхдаа би хичээлийн хажуугаар нөгөө нэг юм Монголд байхад нөгөө нэг алкогольны нөгөө бөөний төв ингээ ажилладаг гэсэн баггүй хичээлийн хажуугаар. Тэг ингээ одоо ингээ ажиглаал хахаар бид нэр ер нь яг Герман аяг уудаг гэж байгаа ч гэсэн уухтай хүчтэй уух юм байна. Уудаг юм байна. Монгол учраас Монгол ингээ миний ажигласан ингээ хараад хахад ерөөсө хүмүүсийн авж байгаа юм нь ерөөсө арх эсвэл пив. Энэ хоёр л хамгийн их гүйлттэй байдаг. Ерөөсө тэр нөгөө нэг градус багтаа энэ трекс юм нэг талаар ойлголт байхгүй, энэ талаар мэддэггүй юм шиг байна гэж би бодлоо. Тэгээд энд ч хүмүүс уухаараа нөгөө нэг дандаа нөгөө нэг градус багтаа хамгийн дэдэлтэл 11 12 градустай юм ууж байгаа. Тэгээ уухдаа тэргээ дандаа нөгөө нэг соодтой ус юм уу эсвэл ямар нэгэн мөстэй юм уу айгүй их нөгөө нэг их болгож уудаг градусын баг зэрэг багсгаж байгаа гэж би ойлгож байгаа. Тэгээд ингэж уудаг. Хэцгсэн чинь монголчууд чинь нөгөө нэг дор хойш нөгөө архны чинь градус 38 градус гэдэг. Тэргээ тэгээд нөгөө нэг хүүхэд хөгшин залууг ингээд уугаад тахаар одоо бидний нөгөө нэг ээлэг юм уу чи яаж хөглээ те бидний бас алкогол эсэргүүцэх чадамж бас хэр бэлээ Европод харьцуулаад тахад те эднэрийг болохоор сургуульд нь байхаас эхлээ коллежд байхаас нь эхлээд одоо алкоголын хэрэглээний талаар хичээлүүд ордог одоо жишээлбэл яавал зөв хэрэглээ болох вэ одоо ямар хоолтой юу ингээд уух юм бол зөв хэрэглээ болох вэ хэр хэмжээ чиний хэмжээ чи ингээд хэр ууж чадах вэ ч юм уу те эсвэл ингээд чиний яг уух дуртай алкогол чи яг юу юм бэ гэдгийг ингээд ерөөсө ийм төрлийн боломж үүдэн шүү, ийм уух боломж үүдэн шүү, ийм вайн байна, энд ийм байна гэдгийг бүгдийг одоо алкоголны талаарх юм сургалтыг нь сургалт нь өгч шүү юм ээ. Тэр нь аагүй ааштай санагдсан. Зүг зүг. За ёстой Европын холбооны улс нэгдсэн улс мөртлөө хамгийн бас сонирхолтой юм те. Төрөө Норвег, Швед эдрээс бүр шал өөр шүү. Тий, айгүй юу. Алкогол яг ус шиг тийм юм байна. Хэргэлдэх юм. Тийм. Хөл тоглоход нь бол П нөө зарж оруулдаг байхгүй. Гэхдээ 0 градус. Тийм. Ингээ 0 градус л байна. 0 алкогол. Тэр чинь алкогол фри гэж л ороод ирчихсэн. Жохол биш шүү дээ. Тийм. Гэхдээ л өгж оруулж байгаа. За, бас нэг яг энэ дээр бас төрөө дутуу оргицсан юм юу гэхээр нөө автобусны жолооч нар бас төрөө хилээдсэн шүү дээ. Автобусны жолооч нар бүгд юм өвлээдэг юм үлээлэгдэв юм билэ. А тэгээд хамгийн сонирхолтой нь одоо шивээ бусад орнууд яадгийг шивээд болохоор автобусны жолоочийг лали шашинтай орны улсууд аягүй их автобусны жолооч хийдэм билэ. Тэгээд яагаад тэгэхээр тэд чинь нөгөө шашин нь өөрө алкогол хэрэглэхийг хорьцсон байдаг учраас тэд нар бол хизээж арх уудаг юм билэ. Бас сонирн байгаач те. Японд ирснээр одоо би өөрө бас нэг алкогол айхтар хэрэглээд байдгүй болохоор тэр талынхны юмыг бол бүр амар онцгойлж сонирхоод байдгүй байлаа л да. За тэгээд гэхдээ оюутан болсон болж явах оюутан байх хугацаанда бол энэ архны хэрэглээ гэдэг бол энэ улсын өөрийнх нь соёлтой бол бас салшгүй холбоотой юм байна гэдгийг нь бол ерөнхийд нь анзаарсан. А тэгээд арх ууна гэдэг нь бол энэ хүмүүсийн хоорондын харилцааг улам уйлд харилцааг нь улам сайжруулах за тэгээд ажил хэргийн болон бизнесийн уулзалтууд мөн багш шавууд одоо оюутан залуучууд маань багш нартайгаа ойр дотн харилцаатай байх ямар нэгэн тийм дандаа хүмүүстэй хоорондоо их сайхан зөв сайхан харилцаа зөв сайхан яриа хөөрөөг өрнүүлэх энэ бол энэ дээр бол хамтдаа суугаад бүгдээрээ одоо ширээ тойрч суугаад уух нь арх уух нь одоо хамгийн хит одоо соёлтой нэг төрлийн одоо их хүн тэр хүнд байх ёстой нэг том соёлын хэлбэр юм а гэдгийг харуулсан тийм байдгийм байлээ. А мэдээж хэрэглээнийхээ хувьар бол мэдээж одоо манай улстай харьцуулахад бол харахад баг юм шиг хэрнээ бол маш сайн ууж хэрэгэлдэг хүмүүс юм а гэж ер нь ол үзсэн. А тэгээд уултынханд юугаараа а гэхдээ мэдээж хэрэг арх алкоголынх нь одоо хувь хэмжээ бол а мэдээж баг хамгийн дээд хэмжээ нь хэд л одоо эдний өөрсдийнх нь хийдэг саке буюу одоо хон тэр
архинууд нөгөө цагаан будааны төрөл бүрийн архинууд байгаа гаргаж авч байгаа. Тэдгээр нь дээд нь л одоо нэг 10-20% та байх зэрэгтэй алкоголын хэмжээ тийм байдаг учраас тэрнээс нэг өндөр градустай зүйлсийг бол нэг тэгж айхтар ууж байгаа бол харагддгүй. За тэгээд пивний хэрэглээ бас их өндөртэй. А гэхдээ энд бол арх алкоголны төрөл болон тамхи арх тамхи хоёр бол уялдаатай зүйл гэж би бодод аа. Тэгээд ерөнхийдөө хамттай голцоо хамттан үзлээ л дээ. Тэгээд арх тамхины хэрэглээний нас нь бол 20 наснаас дээш хүн хэрэглэж олно гэж Японд үздэг. Одоо насанд хүрсэн хүнийх нь нас нь бол 20 нас гэж үздэг. За сая 18 оны 6 сараас эхлээд бол яг ерөнхийн насанд хүрсэн хүний юу болох вэ? 18 нас гэд үзчихлээ л дээ. А гэхдээ арх тамхи болон согтууруулах ундааны төрөл одоо мөрөдө тоглоомын газруудад бол 20 нас нь хэвээрээ байгаа юм байлээ. Ах ихчтэйгээ ч юм уу зэрэгцээд одоо ингээм хамттай арх тулгаад уухч байдг юм уу, пив тулгаад дуун гэдэг бол нэг талаараа тун аюултай. Одоо маш хоройтой аав ээжийнхаа дэргэд арх уулаа гэд одоо загнуулах ч байдг юм уу. Ер нь бол энэ дээр жоох ичдэг тим талын юм ажиглагддаг бол Японд харин эсэргээрээ хамгийн түрүүнд тэр хүүхдийн одоо архины арх хамт хувааж уусан хүн одоо арх уух соёлыг зааж байгаа хамгийн түрүүнд хамтдаа тэр архийг хэрэглэж танилцж байгаа хүн нь бол нэг талаас бол аав нь байдаг гэж зүгээр одоо бүр амд амжсан бүх хүмүүс нь бүр одоо тэр бол байдаг юм шиг харин ч тийм байх ёстой юм шигээр ярьд юм бэлээ. Тэгээд тэгэхээр гэр бүлэрээ сууж явахтаа бол тэр хүүхдүүд 18 хүрсэн ч бай, тэгээд 16 хүрсэн ч байсан бай, ер нь бол ингээд гэр бүлтэйгээ аав ээжтэйгээ бол пив зэргийн зүйлс ингээд уух нь бол тийм осолтой зүйл биш. Харин өөр одоо гадуур өөр бусад танихгүй хүмүүстэй уух нь бол насны хязгаартай. Гэхдээ тэр соёлд орохын тулд тэр хэрэглээг өөртөө зөв байлгахын тулд одоо энийг бол зөв хэрэглэх хэрэгтэй юм аа, яаж хэрэглэх хэрэгтэй вэ, ямар хэр хэмжээнд хэрэглүүл чам цохомжтой юм бэ гэдгээ өөрө тэр хүүхэд бол одоо ээжд аавтайгаа ч юм уу уугаад одоо өөрөө өөртөө дүгнэлт хийх юм байна уу, хийх юм байна уу гэж л ойлгосон л доо. Яг гэвэл аав нь л одоо тэр хүүхэдтэй хамтдаа хамгийн ихэнд ууж үзэл наа мэдээж тэр хүүхэд арх уух гэдэг бол ийм байдгийн байна, ингэ тийм байна гэдэг юм уу, бүх тэр соёлыг нь бол одоо өөрийнх нь аав зааж өгдөг юм байна. За тэгээд мэдээж маш ухамсартай, хариуцлага өндөртэй ард юм учраас архны хэрэглээ нь маш их байгаа юм шиг харагддаг хэрнээ ямар ч асуудал гардаггүй. Тэр арх сахтуурал хондааны төрлийн юм хэтрүүлэн хэрэглсэн байсан ч гэсэн тэр нь бол одоо ямар ч бусдад төвөг учруулахгүй. Бусдад тэр болохгүй гэсэн бүр тийм ясны зарчимтай хүмүүс учраас мэдээж сахтуурал хондааны төрлийн юм хэрэглэхтэй ч гэсэн эргэн тойрныхоо хүмүүст ямар нэг байдлаар төвөг учруулахгүй хэрэгжилж сурсан, заншилсан байдаг юм билээ. За тэгээд би бол одоо Хоккайдо буюу хойд аралданд амьдардаг учраас энд байгаа улсуудаас илүүтэйгээр одоо урд төв арлан буюу Токио төв хотуудад амьдарж байгаа хүмүүсийн одоо шоу цингэн 6 цэнгэлийн цаг энтер нь бол мэдээж харилцан ялгаатай, юм шиг харагддаг. За тэгээд тэнд бол офис ажилтнууд бас маш их байдаг. Тэгээд сонирхолтой зүйл гэвэл одоо гадны орноос ирж байгаа улсууд бол зүгээр нэг метронд ч юм уу, метроны буудал дээр ч юм уу аягүй гоё юм костюм пижак өмссөн сорочкин цамцтай залуучууд цэвэрхэн ингээд сандал дээр цүнхээ дэрлээ унтчих ч юм уу, эсвэл метрон дотор ингээд гутлаа тайлцсан цүнхээ дэрлээ унтчих байгаа ч юм уу, нэг төрлийн манахаар бол тасарсан хүн согтцсон одоо согтууруулах ундааны төрлийн хэтрүүлэн хэрэглээ тасраад унтчих байгаа тийм хүн. Гэхдээ тэр хүн бол ямар ч санаа зовсон зүйлгүй, бусдад төвөг олсон зүйлгүй, зүгээр л унтж байгаа. Тэрийг хараад бусад одоо ар дэрэгдэнч байдаг юм уу, бусад хүмүүс ч гэсэн тэрэнд нэг цочрол үзүүлдэггүй. Тэр бол байдгал зүйл. Энэ хүн бол уусан байна, хэтрүүлэн хэрэглэсэн байна. Тэгээ унтчихын л гэдэг ойлголттой байдаг. Тэрэнд бол нэг тэгж айхтар хэрвээ ямар нэгэн зөрчлийн байдлууд гаргуул мэдээж цагдаа сэргийлэх тандах тийм зүйл гарах гэсэн тийм юм бараг байдгүй болохоор тэр хүн унтсан ч юм аа өөрөөхөө юмыг ч алдахгүй, хүнд ч төвөг учруулахгүй учраас тэрэнд бол ямар нэгэн тийм хориг саад тийм зүйл бол байдгүй гэж одоо битсэн байт юм битсэн мэнлээ. Тэгээ бас их гайхсан. Ер нь Токиод ч гэсэн явж байхдаа бас өөр юм биер харсан. Дээр манай монголчуудын хувьд бол тгий унтчихвэл одоо айгүй осолтой байдал үүснэ. Мэдээж тэгтлээ согтлоо одоо согтуурах ундаа хэрэглэсэн бол ямар нэгэн зөрчлийг гаргах магадлал өндөртэй байдаг бол энэ улсад хэдийн айгүй хэмжээгээр хэрэглэсэн ч гэсэн зөрчил гаргах магадлал бол маш багатай. Тэгээд тэртэл дээр бол айх аюулгүй байдаг юм байна гэдгийг харсан. За тэгээд арх согтууруулах ундааны төрлийн юм тамхи, мөрөдө тоглоом зэрэг эдгээр зүйлс нь бол маш өндөр татвартай. Татврын бодлогоор бол ерөнхийдөө
та хэр уухыг хүснэ тэр хэмжээгээр одоо өндөр татвараа төлөө явна гэдэг тийм бодлоороо байдаг учраас мэдээж худалдан авалтан ч гэсэн. Тэгэд энэ угаасаа Японд ч ингээд бүр бүх хэрэглээний бүтээгдэхүүнүүд ерөөсө бүх газар үйлчлүүлсэн ч одоо татвар бол байнга юм байдаг. Эмүүртгийн татвар гэдээ байгаа шүү дээ. Энэ нь болохоор 8% та байдаг. За одоо энэ бол 19 оны 10 сараас эхлээд удахгүй 10% болох гэж байна. За тэгээд энэ татвар нь одоо л олон л өсөөд байгаа гэсэн үг. Тэгээд нэг төрлөөсөө бол өөрийнхөө худалдаж авч байгаа бүх юмн дээрээсээ л үнийн дүн дээрээ нийт 8% 10% татвар төлөө явна гэсэн тийм бодлоготой. За тэгээд арьс согтууруулах ундааны төрлийн бүтээгдэхүүн дэлгүүрээ судалдаж авлаа гэхэд зарим нэг өдрүүдэд нь одоо хямдрал зарласан өдрүүд байдаг. Гэхдээ согтууруулах ундааны төрлүүдэд бол ямар ч хямдрал үйлчлэхгүй, үнийн дүнгээс хасагдах ямар ч боломжгүй. За тэгээ тамхины үнийн дүн ч гэсэндээ бол дэлхийн улс орнуудтай харьцуулж үзэх юм бол үнийн хувьд маш өндөр үнэтэй байдаг. За энэ арх согтууруулах ундааны төрөл болон тамхины энэ бүтээгдэхүүнүүдэд тавьсан энэ өндөр татвараа эргүүлээд энэ улс маань одоо ард иргэдтэй хэрэгтэй байдлаар тэр татварын мөнгийг нь зарцуулдаг гэж одоо сонссон. А энэ нь ямар байдлаараа орж ирдэг вэ гэхэлэр жишээлбэл хүүхдийн нийгмийн халамжид хүүхдэд мөнгө олгодог байгаа. 3 наснаас дээш гээд ер нь төрснөөс нь эхлээд хүүхдүүдэд англи хэл зэрэглэлтэйгээр мөнгө нь олгодог. А тэр халамжийн мөнгөний мөнгөнд бол энэ арх тамих гих зүйлсээс орж ирж байгаа тэр өндөр татварыг бол тэр төрөл рүүгээ хамруулж өгдөг, хамааруулж өгдөг гэсэн тийм бодлоготой явдаг юм билээ. За тэгээд энэ тал дээр бол нэг иймэрхүү байна. За караоке ч гэдэг юм уу цингэний газруудад бол архийг бол тийм хорьсон хэрглэж болохгүй гэсэн ойлголт бол байхгүй. А гэхдээ та хэдэн нас хүрсэн бэ гэдгээсээ шалтгаалаад хэрэглэх боломжтой. За тэгэл ер нь бол арх уух нь бол маш том соёл, хоорондын харилцаа, хүмүүс хоорондын харилцааг маш сайхан болгож өг хамгийн том соёлын зүйл юм а гэх. Тэгэд нэг ууж ах ёсонд нь уух ёсонд нь байгаад байлаа гэхэд одоо аяглаж өгөх юм хамт ингээ ууга сууж байгаа хүмүүсийнх нь хундах хоосон байх ч юм уу стакан хоосон байх тохиолдолд энийг бол хамгийн түрүүнд олж харж тэрийг одоо аяглаж дүүргэж өгж явах хэрэгтэй ч гэдэг юм уу иймэрхүү соёлууд бас анзаарэгцэн. Тэгээ ер нь бол манай сургуулийн багшийн хэлж байгаагаар бол одоо уун гэдэг бол маш том соёл юм аа. Ууснаар энэ хүн бол өөрийнхөө дотоод сэтгэлийг надад үнэн голоосоо нээж одоо бид нар бол илүү сайхан ойр дотны харилцаатай илүү бие биенийгээ ойлгосон болох юм аа. Энэ бол Япон хүний одоо уг чанарт байх хэрэгтэй зүйл юм а гэж ярьж байсан. А гэхдээ энтэн би санал нэгж байгаагүй ягаад гэвэл би ууж хэрэгэлдэггүй болохоор. Гэхдээ л ер нь энд оюутан залуучууд нь ч тэр хүмүүс ч тэр ямар насны хүмүүстэй ууж байна вэ? Уухдаа тэр насны хүмүүст нь зориулаад яаж хандлагатай байх вэ гэх зэргээр энийг бол нэг талаараа их соёлын түвшинд аваад үзсэн арт хүмүүс шиг санагддаг. А хэтрүүлэн хэрэглэх болон эсвэл ямар нэгэн гэмт зөрчил гаргаж байдг юм уу? Энийг бол архтай холбож үзтгүү юм шиг санагцсан. Та бүхэн мэдээлэл өгсөн баярлалаа. А дараагийн за баярлалаа. Тэгээд үзсэн үзэгчд та бүхэн бас бидний сонссон мэдээлэлээр өөрсдийнхөө бодлыг бас комент хэлбэрээр бичээрэй. А мөн бас дэлхийгээр таран амьдарч байгаа монголчууд маань та бүхэн бас яг энэ алкоголны төрлөөр тухайн орнд чинь ямар бодлого баримтлагддаг уу, ер нь ямар байдалтай байдг уу гэдэг бас сайхан нин уу та бүхэн бичээрэй. А тэгээ энэ дээр бас авах гээх ухаанаар бас хандараа гэдэг бас та бүхэнд хэлээд нэвтрүүлгээ өндөрлөмөр байна. За ингээд дараагийн дэлхийгээр тархсан монголчууд мэдээлж байгаа нэвтрүүлгээр уулзцаа. Баяр та. Баяр та. За баяр та. За баяр та.